За та бүхэнд энэ өдөр мэндийг хүргэе. За Гойсүмбэр аймгийн прокурорын газрын ял хэлэлцүүлэх ажиллагаа хяналттай байх ажил хариуцсан ахлах прокурор Мөнтөв аймгийн биен. За 2015 оны шинжилэн найруулсан эрүүгүй хуульд за шинээр ялын төрөлд багтаж за шинээр хуульчлагдсан нийтэд тустай ажиллах ялын талаарх мэдээллийг та бүхэнд хүргэх гэж байна. За 1990 онд нэгдсэн үндэсний байгуулгын ерөнхий ассамблегээс 20-р төрлийн ял эдлүүлэх ажиллагаанд баримтлах наад захын стандарт журмыг бол батлсан. За энэхүү журмын 82-р зүйлд бол нийгмийн тустай ажил хийлгэх ял буюу нийт төлөвчлөх ял гэсэн нэр томьёо орч за уг ялыг хэрэгжүүлэх одоо үндэслэл зарчмыг бол тодорхойлж өгсөн байгаа. За ингээд энэ нэг гэрээ конвенцт бол Монгол улс нэгдэ орсон учраас өөрийнх нь дотоодын хууль тогтоомжид энэ нийт тустай ажил хийх ял гэсэн ийм ялын төрлийг зайлшгүй хуульчлахаар бол одоо үндэснийхээ хууль тогтоомжид одоо шинээр суулгаж өгөх шаардлагатай болсон байгаа. За ингээд 2015 оноос эхэлж бол эрүүгийн хуулийг бүхэлд нь шинжилэн найруулж за 2017 оны 7 сарын 1-ний өдрөөс эхлэн чин дөвлдөр мөрдөж эхэлсэ. За ингээд үүнтэй холбоотойгоор бол нийт тустай ажил хийх ял гэдэг маань чухам ямар ял юм бэ гэдгийг бол тодорхойлоход тулд бол дараах зүйлүүд дээр анхаарах шаардлагатай болсон. За үүнд бол нийт тустай ажил хийх ял гэдэг маань за хуулиар зөвшөөрсөн ийм ажил үүргийг за хууль заасан хугацаагаар за үн хөлс авахгүйгээр заавал одоо хорхон байгууллагад ялыг бичлэн идэлүүлэхгүйгээр нийгэмд өөрийн гинт нийгэмд байршиж өөрийнхөө үйлцэн гинт хэргийн хор уршигийг арилгах замаар нийт тустай ажил хийх ялыг идэлхээр хуульчлан тогтоосон байгаа. За яг энэ үйлс баримтлалаараа манай 2015 оны эрүүгийн шинжилэн найруулсан эрүүгийн 5-р зүйлд бол энэ ялыг бол хуульчлан тогтоож өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл нийт тустай ажил хийх ялыг цалин хөлс авахгүйгээр хууль заасан хугацаагаар одоо хийлгэх цалин хөлсгүйгээр хийх ялыг бол нийт тустай ажил хийх ял гинэ гэж тодорхойлсон байгаа. За үүнтэй холбоотойгоор шүүхийн шийдвэр өгсдөх ерхий газраас 2017 оны А165 дугаартай тушаалаар бол А168 дугаартай тушаалаар тухайн нийт тустай ажил хийх ялаар шийдвэрлсэн ялтан маань ямар байгууллагад ажил хийх юм бэ гэдэг талаар бол журмалж өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл энэхүү тушаалаар нийт тустай ажил хийх ялыг идэвхжүүлэх байгууллагын чагсаалтыг бол батлсан. За аймаг нийслэлийн статустай газарт бол 20 гаруй төрлийн байгууллага байгаа. За сум дүүргийн одоо статустай газарт бол 10-10 одоо ийм байгууллагыг бол нэр зааж бол тогтоосон. За энд тогтоосон байгууллагад бол дандаа төрийн байгууллага байгаа. Яагаад гэхээр энэ нийт тустай ажил хийх ял гэсэн нэр томьёоноос хамаарат заавал төрийн байгууллагад нийтийн эрх ашиг сонирхолд нийцсэн гэл ажлыг хийхээр хуульчлан тогтоосон байгаа. За ингээд энэ ялыг бол одоо энэ эдгээр байгууллагыг хэрэгжүүлэхдээ шүүхийн шийдвэр өгсдөг тухай хуулийн 166-р зүйлс заасан 5 үүргийг заавал хүлээх ёстой. Өөрөөр хэлбэл энэ хуулиар тогтоосон үүргийг заавал хүлээж энэ ялыг эдлүүлэхдээ анхаарах ёстой. За нэгдүгüүрт нь бол гэрээ байгуулна. Өөрөөр хэлбэл шүүхийн шийдвэр өгсдөг байгууллагатай ялтныг ажиллах одоо гэрээг байгуулна. За 2-дугаарт нь энэ одоо байгуулсан гэрээнд бол хөдөлмөрийн хувьд заасан дөрвөн гол нөхцөлийг бол заавал заах ёстой. За өөрөөр хэлбэл хөдөлмөрийн хамгаалал аюулгүй ажиллагааны заавчлагыг хэрхэн яаж өгөх юм тухайн одоо гүйцэтгэх ажил үүрэгтэй холбоотойгоор за дээрэс нь хөдөлмөрийн ямар багаж хэрэгслэр хангах юм. За хаана ямар ажлыг одоо ямар хэмжээгээр хийх хөдөлмөрийн нормыг тогтоож өгнө. За тэгээд хугацаа одоо хэдийн хугацаар гүйцэтгэх юм гэдэг энийг бол дөрвөн одоо гэрээнд одоо хөдөлмөрийн гэрээнд тусгах ёстой. Тусгагдах ёстой дөрвөн гол нөхцөлийг заавал тусгаж өгнө. За ингээд энэ байгууллага үндсэндээ бол одоо шүүхээс одоо оногдуулсан ялыг одоо шүүхэн шийдвэр өгсдөг байгууллагын нэгэн адил одоо
ял идэвлэх, ял идэвлж байгаа гэсэн үг учраас маш хариуцлагатай байх ёстой. За энэ дээр нь бол хамгийн одоо гол юм бол тухайн одоо ялтны ажлын цагийг үнэн зөв бүртгэх ёстой. За хөдөлмөрийн багаж хэрэгсэл, за хөдөлмөр хамгаалал аюулгүй ажиллагааны заавчлагаар заавал хангах үүрэгтэй. За хэрвээ тухайн одоо ажил нийтэд тустай ажил хийх ялыг эдэлж байгаа ялтан маань зөрчил гарах юм бол тухай бүрэн нь бол шийдвэр гүйцэтгэгч нь мэдэгдэж байх үүрэгтэй. Ийм үүргүүдийг бол хуулиар бол тогтоосон байгаа. За энэ хэрэг үүргээ биелүүлэхгүй байх юм бол зөрчлийн тухай хууль зааснаар одоо нийт тустай ажил хийх ялыг эдлүүлж байгаа байгууллага маань хариуцлага хүлээнэ. За энийг бол ингэж хуульчлан тогтоож өгсөн байна. За нийт тустай ажил хийх ялыг бол хүн болгонд бол оногдуулаад тийм хуулийн зохицуул байхгүй. За өөрөөр хэлбэл бол жирэмсэн эмэгтэйд бол оногдуулж болохгүй. 55 нас нь хөрс дээш насны эмэгтэй хүн, 60-аас дээш насны эрэгтэй хүнд оногдуулж болохгүй. Мөн хөдөлмөрийн чадвараа бүрэн алдсан эмэгтэй хүнд бол бас оногдуулж болохгүй гэдгийг бас энэ хуулийн зохицуулалт бол хийж өгсөн байгаа. Тэгэхээр бол энэ дээр бол тухайн одоо этгээдийн хувийн байдлыг тогтоосны үндсэндээ шүүх бол энэ ялыг хэрэглэх хэсгээ бол ял оногдуулах та анхаарч үзнэ гэж ойлгож болно. За хоёр дахь нэг анхаарах зүйл бол одоо ахлах ширээ шүүх одоо энэ нийтэд тустай ажил хийх ялын одоо хаана хэрхэн идэвхлэх талаар шийдэх тогтолцоо зааж өгөөгүй байх юм бол ахлах шийдвэр үүсгэгчийн маань шийдвэрээр бол энэ шийдвэр юу нийт тустай ажил хийх ялах идэвхлэх байгууллагыг бол тогтоож байгаа. Тэгэхээр бол энэ дээр одоо энэ тухайн одоо нийт тустай ажил хийх ял идэвхлэх байгууллагыг тогтоохдоо тухайн одоо ялтны эзэмшсэн мэргэжлийг харгалзан үзээд эзэмшсэн мэргэжлийн дагуу ажиллуулж нийт тустай ажил хийх ялыг идэвхлэх ийм ёстой. Тэгэхээр өөрөөр хэлбэл заавал нийт эзэмшлийн гудамж талбай бол цэвэрлээд байх шаардлагагүй. Тэр хүн тодорхой мэрэгчлээ авах юм бол тэр мэрэгчлийн дагуу нийт тустай ажил хийх ялыг нийтийн эрх ашиг нийцүүлэн цохон байгуулж болно. За хоёр дахь нэг юм бол за мэрэгжил эзэмшээгүй ч гэсэн тодорхой одоо ур чадвартай байж болно. Тухайлбал мужааны юм ур мужааны сэлбэрчин хийх юм ур чадвартай ахын бол энэ ур чадварыг нь харгалзаад тэр мужаан хийлгэж янз бүрийн одоо бүтээл үүсгэж тэрийг нийтийн эрх ашигт одоо нийцүүлэн зохион байгуулах замаар бол энэ ажлыг бас энэ ялыг бас идэвхлэх юм боломжтой. Тийм учраас бол эдгээр нөхцөл байдлуудыг тогтоосны үндсэндээр бол нийт тустай ажил хийх байгууллагыг бол сонгож тогтоож өгж байгаа. За энэ хууль энэ одоо эрүүгийн хууль маань хэрэгжиж эхлээд одоо дараа 2 жил гаруй хугацаа өнгөрөөд байна. За манай аймгийн хувьд энэ ялын хэрэгжилт ямар байгаа юм бэ гэдэг талаас нь бас товч хэд мэдээлэл хийчихэ. За 2017 оны 7 сарын 1-ээс хойш 12 сар дуустал хүртэлх хугацаанд бол нийтдээ 9 хүнд бол энэ нийтэд тустай ажил хийх ялыг бол ялыг оногдуулсан. За 2018 онд 31 хүнд оногдуулсан. За 2019 оны 5 сарын байдлаар 13 хүнд энэ ялыг оногдуулсан байна. Тэгэхээр бол энэ ялыг бол манай аймгийн орон нутгийн хувьд бол одоо идэвхлэхтэй хэвчлэн нийтийн эзэмшлийн гудамж талбай тэг цэвэрлэгээ үйлчилгээ мөн хог ачиж буулгах ийм ажилт бол томилогдсон хэвчлэн бүр дийлэнхтэй 80 гаруй хувь нь бол тогтчилсан бүр одоо орон нутгийн өмчөд аж ахуйн тооцтой улсын үйлдвэрийн газарт бол энэ ялыг идэвхлүүлж байгаа. Энэ маань юутай холбоотой юм гэхээр тухайн одоо тэр нийт тустай ажил хийх ялаар шийдгүүлсэн этгээд маань одоо хэвчлэн тодорхой тийм өрзмсэн мэрэгчл байхгүй бүрэн бас бүрэн дүнд боловсралтай хүмүүс. За дээрэс нь одоо ур чадвар гэхээр бас зүйл байхгүй байсан учраас бол тухайн одоо орон нутгийн онцлогийг харгалзаад нийт эзэмшлийн гудамж талбай цэвэрлэх, за хог ачиж буулгах, цэцэг ногоо тарих ийм ажилд одоо хийлгэж одоо энэ ялыг идэвхүүлж байгаа. Цаашдаа бол манай байгууллагын прокурорын байгууллагын зөвс баримтлж байгаа бодлого бол энэ ялыг жинхэнэ одоо хуульд нийцүүлэн зохион байгуулахын тулд одоо нийт тустай ажил хийх ялыг аль болох
тухайн ялтны мэрэгжил уур чадвартай нь холбож цохон байгуулж идэвхлүүл илүү одоо нийтийн эрх ашигт нийцэх энд ялийнхаа зорилгыг бас хангаж ажилнаа гэж бид нэр үзэж энэ зорилгыг бас дэвшүүлээ ажиллаж байгаа. 1990 онд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеэс 22 өөр төрлийн ял хэрэглэхэд баримтлах нэгдсэн үндэсний байгууллагын наад захын стандарт журмыг баталсан ба түүний 8 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт нийгмийн тустай ажлыг заавал хийх ял буюу нийтэд үйлчлэх ял хэмээх ялын төрлийг сонгох үндэслэл зарчмыг тодорхой заасан байдаг байна. Эрүүгийн хуулийн 54 дугаар зүйл нийтэд тустай ажил хийх ял. Гэмт хэрэг үйлдсэн хүнийг шүүхээс тогтоосон нийтийн ашиг сонирхол тустай ажлыг цалин хөлс олгохгүйгээр хэлгэхийг нийтэд тустай ажил хэлгэх ял гэнэ. Шүүхээс гэмт хэрэг үйлдсэн нөхцөл байдал учирсан хохирол, хор ушгийн шинж чанар гэмт хэрэг үйлдсэн хүний хувийн байдлыг харгалзан нийтэд тустай ажил хэлгэх ялыг өдөрт 4-өөс дээшгүй цагаар нийт 240-өөс 720 цагаар тогтооно. Ялтан нийтэд тустай ажил хийх ялыг биелүүлээгүй бол нийтэд тустай ажил хийх ялын 8 цагийн ажлыг 1 хоногоор тооцож хойрох ялаар солино. Нийтэд тустай ажил хийх ялыг хөдөлмөрийн чадвараа бүрэн алдсан хүнд биеийн эрүүл мэнд шууд нөлөөлөхөөс нийтэд тустай ажил хийх ялыг жирэмсэн эмэгтэй, 55-аас дээш насны эмэгтэй, 60-аас дээш насны эрэгтэй хүнд оногдуулахгүй гэсэн заалтууд байдаг байна. Өсвөр насны хүнд эрүүгийн хариуцлага хүлээлгэх үндэслэл Гэмт хэрэг үлдэх үедээ 14 наснд хүрсэн ба 18 наснд хүрээгүй байсан хүнд энэ бүлэгт заасан үндэслэл журмын дагуу эрүүгийн хариуцлага хүлээлгэнэ. Өсвөр насны хүнд оногдуулах ялын төрөл. Гэмт хэрэг үлдсэн өсвөр насны хүнд дараах ялыг оногдуулна. Нийтэд тустай ажил хийлгэх, зорчих эрхийг хязгаарлах, сургалт хүмүүжлийн тусгай байгууллагад хорих. Гэмт хэрэг үлдсэн өсвөр насны хүнд түүний нас бий тохирсон эрүүл мэнд, ёс суртахуун, хүүхдийн сэтгцийн хөгжилд харшлахгүй нийтэд тустай ажил хийлгэх ял оногдуулна. Шүүх өсвөр насны хүнд нийтэд тустай ажил хийх ялыг өдөрт 3-аас дээшгүй цагаар нийт 120-аас 360 цагаар тогтооно. Шүүх нийтэд тустай ажил хийх ял дээр нэмж хүмүүжлийн чанартай албадлагын арга хэмжээ хэрэгжүүлж болно гэж тус заасан байна.